За одоо тэр айлыг нэвт гараал. Нэвтээ. Ямар сүнс вэ? Бүгд л сүнс шүү дээ. Ясо! А, вшич! Шоу! Хой, хоёр малла! Яваач! Чэйцэг ямар байлаа н өглөг юм өмссөн бай. Уу бачи өөр юу? Хар бараа юм өмсөрөө гэдэг чи. Тийм ондохгүй юм чи. Чэй ингээд л доо дөрүүлхэд нохо шиг. Доошлох гэдэг хогийн пошиг мошиг шиг харагдалтай чи одоо. Ээ тэгж хог шиг харагдаж байгаа. Тэгсэн гой өнгөтэй өсөд өсдөө. Уу чи цав цагаан цэн дээр цэц их юм. Дроноор харуул баригддгийг байгаа сты. Тэр шүү. Хуйм та харчвал яана. За яав чи. За за гуруудаа салхуу. За салхи. Хуан баригдсан. Тэй баригдсан. Тэгтээ та яваа. Дара. Ог дара доош. Доош. А доош баригдсан болохгүй. Доош. Чэдэ та хоног өрлөө өндөр. Яаж бэ? Хоног өрөш. Жарлан байж. Яа я та хэрэгчүүд бүлээ алсан. За яв я. За. Атас өгөн тэр харагдчихин та. Ба тийм биш. Ингээч яв. Хоёр хоёр талын торид. За тийм. За. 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 Яй, чи ноцос болоод чимээ үлдэн. За. Арай. Бэт. Араас сүлд дагуулсан уу? Э? Араас сүлд дагуулсан юм уу? Э? Хэрэгслийн бус хүмүүстэй залхахаар ингэдэг байхгүй. Э? Араас ямар нэг юм байсан дахаггүй. Э?
За. Аа. Чи натас. За. За, амар байна уу? Юу вэ? Чи бид төр чи сарын зүрх төлөө? Хэлийг чи гэж хэлж байгаа шүү дээ. Чи. За. За. Амар байна уу? За. За. Амар байна уу? Сайн дэ сайхан шинэлж байна уу? Сайхан шинэллээ. За амар байна. За амар байна уу? За амар байна уу? Яа. Яа ба? Яасан? Үеэ гүгэн тоонор дороо нороо дивлээ. Яа, кайвлаар атгав. Амарлаар атгав шүү дээ. Амарлаар. Явсаа. Хаан, хэлчих. Эй! За, за, шилэн амда. Оролт амда. Маска тайллаа. За, гүржигний хацаглаанг. За, тэгээд гүржигш өгчлөө. Тэгээд байж шүү. Оо, малгаага. Малгаа авчих. Яадаг гол мал. Энэ тоог яаж дүгнэн би муухай. Залаач өмсгөл юмстэй байж. Залах уу? Залах уу? Нөгөө энэ гүйл дэр хийгээд байна. За одоо иглээ. Байж байна. За манай зүгээр. За одоо тэглээ. Шилээ. Сар. Маска. Араста тоог гэл хурдуул. Аца. Гүтгэ. Байла. Гүтгэ гээд. Хад. Зүйтэй. Маш. Оо хой. Малгаа нуц яасан юм? Малгаа. Тогоо малгачаан. За өмс. Өмс. За та яв. Чи ямар бүтэлгүй. Энэ хоёр. Хэд үлээрээ? Оскаанса. Зэрэг зэрэг зэрэг. Гай их сарсан мэдрээ явчлаа. Аралтаа. Сүсар сүсар. Бэж бэж. За. Гүтэн дээр гараа өглөө. Толгойтой ямар удаа юм бэ? Аралтаа. Камер таарат шүү. За манай гур хөөх. Оо. Сонбогоо хөөх. Оо, nice. За. Китаарса. Цагтаа энийг ээж дахиад гарай. Йоо. За, гүртэн дээр гараа. И. Китаа, китаа. Атал мот. Маста ёо. Тинэ за. Нэг хоёр гур хүмс. Төви. Төви ирээр. Чэ! Энэ тост нари за. Аа, сар дэндэ заахан шахаж байна. За, таарах шиг. За, хамруу. Хамруу. Явсаа. Гэт чимийг бат. Явсаа. Чимийг төгсөн. Зээлсэн. Явсаа. Цур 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 цур. За. Явла. За. Юу алах шүү. Явсаа. За явсаа. Энэ тоонор чинь камер ороод ирвүү дээ. Тоонор дараа ороод ирлээ. Үеэ гүгэй тоонор дороо нороод ирлээ. Яа на камер дороо ороод ирлээ. Шокс. Камер. На бо камер. Камер хитсанаа дараа. Яа яа. Юу цаа цаа идэг юм даа.